Улаанбаатар 21 цаг 30 минут болсон байна. Өөр өнцөг хилцүүлгийн шин дугаар танд хүрэхэд бэлэн боллоо. Бидний сонгоо авсан сэдэв бол нийгмийн даатгалын шинтгэлийн дарамт ямар байгаа юм бэ? Өргөжүүлж ямар байгаа юм? За холбогдох татварын орчин Монгол улсад ямар байгаа юм бэ гэсэн сэдвийг одоо онцлох болно. Манай студиуд ажиллаж байгаа зочдын мэдээлэл анхаарал хандуулна. Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын ерөнхийлөгч Инх Төвшин. Иргэн Амар Төвшин. Улсын хурлын гишүүн Ган Хуяг. Санхүү эдийн засгийн сургуулийн зөвлөх багш Дэд профессор Дэлгэр Сайхан нар оролцож байна. За нийгмийн даатгалын багц хуулийг бол өөрчлөөд нэлээд удаан хилцүүлэгт явж болоод боталчихсан. Хэрэгжилтийн хугацаа нь ирэх оны 1 сарын 1-ээс байгаамаа. За гэхдээ энэ хуулийн очих гэсэн цэгээ олж чадсан юм уу? Асуудлаа шийдэж чадсан юм уу гэдгийг хилцүүлгийн эхэнд хилцэх саналтай байна. Урилга хүлээж авсан та бүхэнд их баярлалаа. За юуны өмнө иргэнээс татруулах арай минь амраа. За нийгмийн даатгалын шинтгэл хэр өөрчн орлогчнд хин гэм үү нөлөөлдөг вэ? Хэр аз жаргалтай нөлөөлдөг вэ? Нөгөө нийгмийн даатгалын шинтгэл төлдөг байсан, одоо л төлдөг. Ягаад гэвэл надад ямар ч ашиггүй учраас би бол төлдөг. Ирээдүйд ч төлөхгүй гэж бодож байна. Ягаад гэвэл ирээдүйд надад ашиг нь ирэх ирэхгүй нь ойлгомжгүй. Тэгээ маш их хэмжээний мөнгө шүү дээ бодлоо. Нийт 24% шүү дээ. 24. Яг компани 12% төлөд байгаа юм шиг боловч тэр чин цаана уг нь надад ирэх ёстой цалингал компани хуваагаад өгч байгаа болохоос шүү. Тэр чин компани төлөд байгаа юм биш үгүй. Тэгэхээр бүхэл бүтэн орлогынхоо 20%-ийг дараа нь ирэхгүй мэдгэдэхгүй юмнэр сар болго өгнө гэдэг ч одоо юу гэсэн үг тийм. Тийм учраас би бол төлдгөө. Дээрээс нь шудраг ус. Маш шудраг ус. Зүгээр одоо ингээд би яг цалингаас ингээд би ч одоо ажил хийхгүй байгаа учраас яг. Цалингаас өгөө л юм. Өгөөд идэг тэгсэн мөртлөө одоо зүгээр нэг юм одоо хуурай нийгмийн даатгал төлж байгаа хүнтэй яг тэтгэврт гарахлаар яг ижлэх юм. Одоо нэг хүн жилчингээ 300 сая төгрөгийн шимтгэл төлөөл. Тэгсэн чинь би сар болгон 200 300 сая төгрөгийн шимтгэл төлж төлчөөд яг тэр жилдээ 300 сая төгрөгийн үнэтэй яг ижлэх 500 сая төгрөг авж байгаа хэрэг. Хоёрдугаар намайг би 55-аа та өгөөд болчихвол яах вэ? Би тэрийг авах хэрэггүй мэдгэдэггүй. Тэгээ маш шудрагс. Дээрээс нь одоо ч жишээлээ сая өнгөрдөг 7 сарын 7-нд батлагдсан хуулийн дээр одоо за бид нар ингээд татвар төлөөд идэв юм шиг татвар нийгмийн даатгал шүү дээ. Уг нь татвар шүү дээ. Нийгмийн даатгалаа төлөөд ирсэн чинь тэгсэн чинь нийгмийн бүрийн тусдаа анги гараад ирсэн. Малчин гэд. Тэр хүмүүс бол нийгмийн даатгалаа төлөхгүй гэж болно. Төлөх юм бол 50% нь бидний татварын мөнгөөр төлөх юм. Юу гэсэн үг вэ гэж шүү дээ. Ийм шудраг ус. Тэгээ ийм ялцарсан юмд одоо би мөнгө өгөөд яах вэ? Амар утгагүй. За, арай минь түргээ. Танхимыг төлөөлж ирсэн байна. Ажил олгогч талдаа энэ төрлийн даатгалын шимтгэл хэр ачаа болдог вэ? Одоо сүүлийн бодит цалингийн өсөлтийг харахаар инфляцийн хасаа тооцоогоор их багахан хэмжээний өсөлт харагдаад байна. За, албан бус мэдээллээр бол зарим байгууллагууд цалингаа нэмэхээс илүүтэй бодит гар дээр нь өгдөг одоо шатхуун толгойн байдгийг юм уу, хүнсний одоо эрхийн бичиг, худалдаа авах талтай эрхийн бичигч гэдэг юм уу те, цалин нэмэхгүйгээр өөр хувилбар дээр гарт нь шууд очих юм аа цалин өсөлт нэмэгдүүлэх юм руу орцсон байна. Тэгэхээр энэ ажил олгогч талд хэр ачаатай байдаг вэ? Уул нь энэ чинь даатгал ухгүй тийм шүү дээ. Одоо машин одоо эрсдэлд орвол тодорхой хэмжээгээр пүүл үсгээд энийгээ эрсдэлээ хаваадаг ийм бүтц. Гэхдээ яг манай дээр бол энэ нийгмийн даатгал маань татвар шиг яваад байгаа. Тэгээд буцаагаад жишээлбэл юу татвараа төлсөн хүн дүрэн амралж чинь ямар ч нэг буцаагаад одоо жишээлбэл шудраг байдалтай харьцуулаад үзэлжсэн. Тэгээд буцаагаад авч байгаа үйлчлэгээний хувьд бол жишээлбэл тэр нь бол яг төлж байгаа мөнгөтэйгээ уялдуулхад бол яг тийм шудрагс. Гэр энэ одоо ингээд бодит байдал дээр бол ингээд татвар болчихоо. Нөгөө талаасаа бас зөвхөн нийтлэг нэг юм харагдаж байгаа юм гэхээр бидний хувьд бол эдийн засгийн зохицуулж байгаа нэлээд олон хуйлууд дээр одоо бид нэр зөндөө л одоо саналуудаа хилдэг боловч тэр нь яг бодит бизнесийн одоо жишээлбэл орчныг зохицуулж чадахгүй яг тэр жишээлбэл зардалд орох юм ин зардалд нь оруулдггүй татвар ногдуулах зардалд нь оруулдггүй жишээлбэл ингээд энэ зүйлүүд нь ингээд өмнө нь бол одоо тодорхой хэмжээний эдийн засгийн бас багч гэсэн орон зай байсан. Одоо ер нь эдийн засгийн одоо нөхцөл байдал хүндрээд энэ одоо төр төшөл эдийн засгийн төрийн оролцоо бол бас нэлээд нэмэгдээд өнгөрсөн одоо би тоо харахаар GDP 12 жил 2 дахин нэмэгдсэн байна. Тэгэхэд төрийн өмчит компаний нийт хөрөнгө 10 жилд 10 дахин өссөн байна. Бидний төлдөг татвар 4 жил 2 дахин нэмэгдсэн байна.
Гэхдээ одоо ингээд энэ өсөлтийн хаш яваад байна гэхээр ер нь эдийн засгийн бас энэ төрийн оролцоо нөлөөлөлүүд бий болонгууд аж ахуй нэгжүүдийн хувьд бол ер нь бол ихэнх нь саяхан шиг ингээд 10 дахин хөрөнгөө нэмэх үтийн хэлэл одоо зээлээс илүү хоронд цалингаа яаж тавих уу гэдэг л асуудал өөрөө л бид эдийн засгийн энэ аж ахуй нэгжүүдийн ашигтай үр ашигтай татвар төлдөг компани ер нь бол цөөхөн хөрөнгө оруулалт боддог компани ер нь бол цөөхөн болсон. Тэгэхээр энэ нь өөрөө илвэл бид одоо аж ахуй эрхлэж байгаа компаниудын хувьд бол босод одоо нөгөө өмнө ингээд одоо бизнесийн одоо зарчмаас гажуу зохицуулж син харилцаанууд руу орж одоо шүлэг илүү одоо тэр бизнесийн одоо ашгаас нь авч ирсэн тэр дарамт болж ирсэн нүүдийг одоо ингээд тавихгүй бол тэр орон зай нэлээд шахуу болж байгаа. Тэгэхээр яг нийгмийн даатгал бол яг энэ утгаар бол ажил олгогчдын хувьд бол яг ийм зардал шиг болж байгаа. Тэгээд юун дээр ер нь хөдөлмөрийн зах зээл маань бас өөрөө одоо хэцүү болж байна. Өмнө одоо компаниудын хувьд хүмүүсийн ур чадвар ярддаг байсан. Одоо ч үгүй сайн ур чадвар тэнцэхгүй байна гэдэг асуулт ярддаг байсан бол одоо хүн олдохгүй. Тэгэнгүүт нөгөө талд нь одоо цалин хөлсөө нэммээр үүдэг. Тэгснэ одоо ч үгүй яг ер нь бол өнөө маргааштай бол компаниудын хувьд бол яаж цалингаа тавихул гэж юм. Тэгэл татрын одоо эрүүл нийгмийн даатгалын өрөөд нь хөрөнгөлөгдөл тэгэл тэр асуудлууд нь бол одоо яг хуулиараа төлөх ёстой. Гэхдээ бизнесийн ерөнхий нөхцөл байдал бол ерөнхийдөө муудаад байгаа учраас яг тэр хэмжээнд одоо өмнө яг энийг босод бас татруудтай уялдаж харах хэрэгтэй юм билээ. Тэгэхээр энэ одоо даатгал шиг биш татвар шиг болчихсон тийм. Ариун мэндийн дэлгэр сайхан бөхшөө. За, тэтгэврийн реформ гэдэг хөдөлгөөнийг үүсгэн байгуулад нэлээд тууштай энэ нийгмийн даатгалын шимтгэл чинь болохоо ойцсон байна. Сорхон хувинлуу ус цутгаад нэмээд нэмэргүй маа гэдэг айгүй олон жил ярьж явсан. За, хууль батлагдчихсан байна. Та ямар сэтгэвдэлтэй гэдэг юм уу? Хэр үр дүнд хүрсэн юм шиг мэдрэмжтэй өнөөдөр тухайлбал ирсэн бэ? Тэгэхээр нийгмийн даатгалыг ярихдаа бид нар сая ямар хоёр амраа маань яриад байна. Энэ хоёр яриад байгаа бол үнэн. А бид нар яг нийгмийн даатгал ямар байх ёстой тухай яриад байна. Энэ бол даатгал мөн өөрөөр хэлгээд даатгуулах хэрэгтэй өгөөжтэй байх ёстой. Даатгал зургуулагчийг эрсдлээс хамгаалдаг байх ёстой. Ажил олгогч энийг төлж байгаа юм бол ажил олгогч өөрөө тэр даатгуулж байгаа ажилтнаа тогтоон барих, даатгуулж байгаа ажилтнаа үйлчлэх тэр систем нь бас болох ёстой. Тэгэхээр бидний чигсэн тэтгэврийн реформ гэдэг зүйлийг анх манай ганцэрэг бид нар санаачлаад өчлөн бах эдгээр ярьжсэн зүйл маань ерөөсөө л энэ. Тэгэхээр бид нар энэ тэтгэврийн даатгал гэдэг нийгмийн даатгал гэдэг энэ зүйл нь шударга бай нэгдүгээр та хоёрдугаар эдийн засгийн нийгмийн орчинтой нийцсэн байх хэрэгтэй юм байна. А гуравдугаар сектор сонгодог тогтолцоогоо буюу хуримтлалын хэлтэр шин чанартай тогтолцоогоо олохгүй өнөөдөр Монгол улсын нийгмийн даатгал гэдэг бол нэгдүгээр саяны хэлсэн татвар шиг болоод энэ дарамт болоод энэ дэрэс нь дарамт болж байгаа мөртлөө өөрөө эргээд даатгуулагчид ямар ч өгөөж байна гэдэг энэ зөнтөс хамтсан. А гэхдээ нийгмийн даатгалын тухай хувь төр 17-8 оноос хойш хилцэгдэж явсаар байгаа. Дөнгөж саяхан багц хууль нь батлагдаад хувийн тэтгэврийн даатгалаас бусд хууль нь батлагдлаа л да. А бид нийгмийн даатгалыг өнөөдрийг хүртэл явсан түүхийг нь харж иж одоо саяны намрагийн яриад байгаа шиг байж болох юм уу гэдгийг л шийтгэх болчиход байгаа юм. Өнөөдөр бид нэг өв санааны нэгдэл ингээд одоо бидний төлж байгаа хэмтгэлээр ахмадуудынхаа тэтгэврийг тавиал явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ тогтолцооноос бид огцом гарч чадахгүй юу гэдэг асуудал нэрээр эргэлзээт. Харамсалтай нь Монгол улс яг энэ зүйлийг нийт 20 гаруй жилийн өмнө харсан. 99 онд хараад тэтгэврийн нэрийн дансны тухай хууль батлагдаад тэтгэврийн шинжилгээний хөтөлбөр 15 жилээр батлагдсан байдаг. Тэтгэврийн талаар зөвөөс баримтлах бодлого 2015 он хүртэл. Харамсалтай нь энэ хугацаанд юу ч хийж чадаагүй. Өнөөдөр тэтгэврийн нэрийн дансанд 20-80 төгрөг хоос хуримтлагдчихсан. Бичлэлтэй. Зөвхөн хоосон бичлэлтээр хуримтлагдчихсан байгаа. А тэгэхээр бид нэр 20 жилийн дотор юу ч хийж чадаагүй учраас тэтгэврийн даатгалын нийгмийн даатгалын тогтолцоог улам хүндрүүлчихсэн. 24 оны байдлаар бид тэтгэврийн даатгал нийгмийн даатгалын нийт тогтолцоонд төсөөс 1.3 их найдын датаас өгөх гэсэн үг. Энэ датаас дахиад нөгөө аж ахуй нэгжүүдээс татвараас гараал явуул шүү дээ. Зөвхөн тэтгэврийн даатгал дээр нь бид 930 орчим тэрбум дөрний датаас өгнө. Яг энэ байдлаараа цааш яваад байвал нэгдүгээр тийм тогтолцоо норж уна. Угаасаа одоогийн бид нар сая зассан гэдэг аюу гай тайлбарлалцсан шүү дээ. Засалт бол байгаа. Аа. Нэг биний хувь хүний байр суурь бол ерөнхийдөө энэ тогтолцоо болохгүй гэдэг нь үнэн. Гэхдээ бид нар огцом шинжилгээ хийх боломжгүй болгоцсон юм байна. Бүр гүн намагт унагцсан юм байна. Тийм учраас аажим шилжилтийг хийх хэрэгтэй. Шинжилтүүд бол бий. Саяны нийгмийн даатгалын багц хуулийн шинжилэл ерөнхий хууль дээр бол бид нар нэг бодлогын 2-3 том шинжилэл хийж чадсан гэж бодож байна. Нэгдүгээрт одоо бидний өсөлт байгаа урт хугацааны шилжилт буюу хуримтлалын тогтолцоороо одоо 24 оноос бид шилжиж эхэлж байгаа 2%. 2%. Чамлахаар чангатдаг тийм ээ.
А бас хоёрдугаарт нь нийгмийн даатгалын шимтгэлийг нэг нэмэхгүй гэсэн нэг юм зарчим яваад байгаа. А гуравдугаарт нь бид нар хэрвээ хэрэгжүүлж чадах юм бол тодорхой хэмжээний нийгмийн даатгалын засаглалыг сайжруулах юм өөрчлөлтүүд орсон. Чин хороодууд ажиллана, бие даасан зөвлөлтүүд ажиллана, нийгмийн даатгалын санг тустай сан болгож, урлагийн сангийн хэлбэрээр ажилуулах тэр хувилбар нь шийдэгдсэн. Тэгэхээр энэ гурван шинжилгээний хувьд бол бас тодорхой хэмжээний өнөөдрийн тогтолцоог ажим засах тэр хэлтцээр бол мөн үү гэвэл мөн. Гэхдээ яг энэ шинжилгээ бол асуудлыг бүрэн шийдэх үү гэвэл үгүй. Одоо бидэнд хүлээгдэт байгаа тэр төрийн хувийн төрийн нэмэлт даатгалын тухай хуулийг бид оруулж ирчээж хувийн төрийн санг бий болгож ийж Монгол улс урт хугацаанд бүрэн хөрөнгөлтийн тогтолцоо руу шилжихгүй бол болохгүй. А энэ гэхдээ өнөөдрийн хэмтгэл төлөхгүй тухай ярьж байгаа амраагийн тухай асуудал биш. Өнөөдөр 10 20 жилийн дараа бид нар ядаж нэг 40 он гэхэд хагас хөрөнгө хөрөнгөлтийн тогтолцоо руу бүрэн шилжчихсэн байх. Энэ тухай л асуудал гэж би харж байгаа юм. Тэр асуудал бол нэлээд ужигдчихсан учраас огцом сайжруулах боломж байхгүй. Үнэхээр шууд тэр сонгодог тогтолцоо руу шилжих гэх юм бол өнөөдөр төсөв дэрийг нь дахгүй юм л нөхцөл байдал төр. За баярлалаа. Баримын төргий. За бодлого тодорхойлдог, хууль баталдаг гомхой гүшүүлсэн байна. За энэ удаагийн хууль дээр та нэлээ эсрэг байр суурьтай харагдаад байна. Хууль батлагсны дараа гарч ирээд хэвлэлийн хууль хийсэн тийм. Юу нь таалагдаагүй болоод, юуг нь засч чадаагүй болоод дутуудсан санагдаад хүмүүсээ. За яг гол асуулын сайхан нэг хөрөнгөлөх боломж бол нэгдсэн юм бол гэхдээ яг малчны нийгмийн даалт сайн дураараа одоо нийгмийн даалт төлөгчийн одоо яг хэдэн зүгээр тоол танд хэлж өгье л да. Сайн дураа даалт төлөгч одоо бизнес эрхлэгч байвал нэг жилийн 750 сая төгрөг байгаа нийгмийн даалт юм. Одоо өөрөө хуваараа төлөгдө. За малчин болохоор одоо нэг 50% хөнгөлт эдэлж байгаа. 50% нь одоо нэг зүгээр даалт төлөгчнэрийн мөнгөөр төсвөөс одоо бүрдүүлж өгч байгаа гэсэн. За гоо юм дундаж Монгол иргэний 70 наслая гэж бодъё те. 30 жил ажил хөдлөмөр эрхлээд за тэгвэл 30 жил одоо нийгмийн даатгал төллөө гэж бодоход ер нь бол ойролцоогоор бол нэг хотын иргэн бол нэг ойролцоогоор за 27 сая төгрөг төлөөд 30 жилийн хугацаанд за тэг иргэд 20 жил одоо тэтгэр авъя гэж бодоход иргэгээд 130 сая авах хэрэгтэй. Одоо нэг ус нь одоо тэрийн бусад нийгмийн даатгал төлөгч нь мөнгөс авах гэсэн. За малчин дээр яаж ингэвэр за жилийн одоо тэр чинь 3 сая төгрөг төлөөд 300 мянга төлөөд 10 жилийн 3 сая болоод за 30 жилийн 9 сая төгрөг болоод за тэгээ буцаагаад авах нь 130 сая төгрөг. Тэгэд юу 20 жилийн хугацаа шүү дээ сарын 550 мянган төгрөгийн одоо тэтгэр авъя гэж байна. За тэгээ 550 мянган төгрөгийн тэтгэр төлдөг биш авах зөвхөн энгийн иргэн бай ажилтан бай гэж байна. Тэр хүнд ямар хэмжээний цалин байх ёстой гэж тооцоол үзвэл сая 800 мянган төгрөг ба. Сар болон 300 гаруй мянган төгрөг төлнө. Жилд одоо 3 сая 600 мянган төгрөг төлнө. За ингээ 30 жил зөвхөн төлж байгаа мөнгө нь би одоо хүү мөн тооцохгүйгээр хэлээ. Зөвхөн төлж байгаа мөнгө нь 127.8 сая төгрөг болчихо. За тэн дээр ингээ 8% хүү одоо бол нөгөө нийллэг хүүгээд явж байгаа шүү дээ. Хүүгээс нь хүү тооцдаг зарчмаар явж байгаа. 8% хүү бодоод үзэхээр ойролцоогоор 460-70 сая төгрөг болчихо. Тэгээ энэ мөнгө маань одоо эргээгээд нөгөө иргэн одоо тэтгэвч гарсны дараа аваад явахад тэр мөнгө нь ирэхгүй хэрэг. Буцаагаад авах мөнгө нь болохоор авахгүй 130 сая төгрөг буцааж авах хэрэг. 3 дахин бол цахиус. Тэгээ яг өмнө яагаад энэ асуулыг ирсэн гэхээр 2012 оноо 13 онд нэг нийгмийн даатгалын үйлдэл нэг өөрчлөлт хийгээд а тэн дээр яасан мөнгөөр одоо та нөгөө нийгмийн даалгавар төлөхгүй та нар нөхөж төлж болно гэдэг. Тэгээ тэн дээр чинь ойролцоогоор яг өнгөрсөн хугацаанд 38 тэрбум төгрөгийн орлого олсон байдیں۔ А тэр хүмүүстэй буцаагаад төлсөн мөнгө 1.5 их найдвар байхгүй. Яг сонгуулийн шинжтэй 2 удаагийн хувь батлсан тийм 1.5 их найдвар. 1 удаагийн. Тэр чинь яг өмнөхтэйг адилхан энийг дахиад давтчих жоох байхгүй. Тэгээ нөгөө тэр алдаагаа засахгүй болвол бид нар энэ ч өчнөө сайхан юм яриад одоо төлж байгаа тэр 22-3 хувьчин доош буух боломжгүй болчих жоох. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал одоо тэр нийгмийн даатгалын уг нь бол одоо тэр нэг иргэн бол тэтгэврт гараад тэр 450 сая төгрөг 460-70 сая төгрөг шууд нэг доор наваад зүгээр хатгаламжн дээр хийгээд хатгамлж байгаа хүүгээр ингээм амьдрахад жилийн 36 сая төгрөгийн орлого болох боломжтой байхгүй. Тэр 460-70 сая төгрөг гар өрөхгүйгээр амьдрах гэж байна. Зүгээр хүүгийнхэн орлогоор тэр иргэн амьдрах боломжтой дундаж давхрыг бий болох боломжтой энэ хөшүүргийг бид нар хариуцлага хүлээдэг үү?
мөнгө төлтгөө иргэдэг тижихэн тулд яг ийм тогтолцоо бий болгочиход байгаа юм. Тэгээ уг нь бол энийг засна гэж ярьж байгаа. Тэгээ эцсийн маметр засаагуус болоо би нөгөө гарч ухамтад ярьсан шалтгаан тэр юм. А тэрнэш би нөгөө малчин гэдэг мэрэгчлийг яваад байгаа биш. А гэхдээ асуулын үнэхээр малчин гэдэг тодорхойлт нь байдаггүй байхгүй. Ямар үнийг малчин гэж үзэх юм бэ? Яг малчин гэдэг нь хин юм бэ? Одоо манай гишүүдийн чинь За, ер нь бол 97-8 үн одоо малтай хүмүүс тийм. Тэгэхээр ч одоо малчин гэж үзэх юм уу? Эсвэл одоо өөрснийхөө тийм сонгуулийн зорилго байна уу? Эсвэл одоо өөрийнхөө ажилтанд одоо нийгмийн даатгалын төлөхгүй тул тэгж чинь үү гэдэг яг ингээд эрүүл бүтэх малчин орч. Тийм олон хардлага байгаад байгаа байхгүй юу? А тэгэхдээ гол асуулт нь тэр ах утга хамаагүй. Руу төхөөгөө л гэж байна та тийм. Тийм болохоор бид нар энэ засах ёстой. Реформ гэж бол тэр чинь шинжилсэн найруулах шүү дээ. Реформ гэж бол зөв юм дага өлтрөлт нь оруулах ёстой байсан. Нэг дүр асуулт байна. Тийм учраас л юм хэд бол эсрэгдсэн байр суурийг илэрхийлсэн. А та бол малчин биш. Ер нь манай компанитай байна тийм. Манай ажил болгогч. Тийм манай ажилчдын цалин нэмье гэхээр ер нь хэр асуудалтай байх вэ? Тийм яг одоо ийм байгаа юм л да. Яг ингээд одоо бид нар нөгөө яагаад энэ нийгмийн даатгалын хууль дээр ийм асуудлууд үүсэж байгааг бид нар ингээд углуургаар нь харахаар энэ гурван талт хэлсээр хэрэгжих байхгүй юу? Тийм нэг тал нь болохоор засгийн газар, нөгөө тал нь болохоор одоо хувийн хөвшлийг хувийн хөвшил бус хүн зөвхөн тамхтай гэрчлэгтэй төрөөс байгуулахын хүн төлөөлөлд орох суудсан байгаа байхгүй. Амьдралтаа хувийн хөвшөлтэй ажиллаж үзээг юм. Үйлдвэрчний нөлөөлөд байна уу? Биш ээ. Ажил болгогч эцсийн холбоо гэрч байгаа. Гамбатар. Үйлдвэрчний. За тэгээ үйлдвэрчний юм болохоор ихэвчлэн зөвхөн төрийн байгууллагуудаар байдаг. Төрийн өмчит үйлдвэрийн газрууд л үйлдвэрчний нөлөөлөд. Тэгэхээр та ингээд бодоод үзэхэр энэ дот энэ хуулийг баталцахад тэр гэрээг хийхэд хувийн хөвшлийн нэгч төлөөлөл байдаг. За тэгээ энийг засахын тулд бид нар яах ёстой вэ гэхээр одоо нөгөө тэнхмийн хуулийг бид нар одоо босруулаад өрөн барай энэ одоо нөгөө бүх хувийн хөвшлийн компаниудыг тэнхмийн дор авчираа гэдэг шалтгаан дэр юм. Тэгээ одоо ихнес нь ахлаа бид нар хуулиудаар бол ингээд шууд хүчээр ингээд кинт хуулиуд гаргадаг биш ярилцж хагаад гаргадаг байх зарчмыг одоо хуулиуд дээр суулгаж өгдөө юм. Одоо жишээлбэл хууль дээр одоо үнсний зөвлөл гэж байгаа үнсний зөвлөл дээр тэнхмийн төлөөлөл орон суудсан байна. Тэгээ одоо надаас хүмүүс ингэж зөвшөөрлөө үлч яасан бэ ийсэн бэ ийм зөвшөөрөл ингэ байхгүй гоод ингэ гэдэг. Одоо бол тантайгаа яриараа. Одоо манай тэр ажлыг гүйцэтгэх хүмүүс маань одоо яг ингэ миний үдэс сар асууж байгаа гэсэн үг. За одоо яг ингэ хөрөнгө оруулалтын хувьд бид нэр яг ингэ одоо бигүр ахлаа явуучин. Тэр дээр ялгаа авахгүй. Хөрөнгө оруулалт экспортын үндсний зөвлөл гэж байх. Үндсний хороо байх юм тий. Ергээсээ дахлаа. За тэгээ тэнхэн болон гадны за зарим хөрөнгө оруулагч гэж орж ирээд сунаа гэсэн. За тэгснээр яг үхээр одоо нөгөө ярьж байгаа бизнесийн хөвлөлт шүү тийм үү. Энэ эдийн засгийн хөгжлийн яамны одоо дээр байгуулагдах болохоор одоо ярьж байгаа нийгмийн одоо яг эдийн засгийн шууд хувь нэмэр оруулах эдийн засгийн чиглэлийн хөвлөлтүүдийг энэ зөвлөлөөр эхний эйжент хилцээд тэрний хандараа баталдаг болохгүй бол одоо санаад хуульчин бол ингээд нийгмийн бодлогын байнгын ороо гэж явсараа тойрч явсараа чуулган дээр нэг оролцоо тэрэн дээр нэг хайлт тул танилцсан болов тэгэл явчиж байгаа байхгүй. Тэгээ санал хилдэг. Тэгээ чуулган дээр чинь бол нөгөө саналыг дэмжин дэмжихгүй гэдэг л байр суурь илэрхийлэхэд тэн дээр ингээд наад чинь буруу байна гэдэг тэндэг зарчмын зүгээс санал гаргаж болдгоо. Асуудал нь бол тэрэндээ байгаад байгаа. Тэгэхээр бид нар уулуураар нарах юм бол одоо байгаад бусад хуйлуудаа оролцчиж төлөөллийн ажил болгочлон хувийн хөвшлийн төлөөллийг бий болгох асуудал маш чухал байна. За баярлалаа. Рекламны минут төгсөн байна. 5 минутын реклам үзчихээ тэгээд хөдөлчлөө. Дархлаа дэмжиж зүрхийг тань дулаацуулна.
За хэрэгэн хилцүүлэхдээ тавтай морилно. За бизнесийн орлого компани татвар за хүсвэл 1% одоо бага хэмжээний татварыг сонгож төлж болно орлогоос хамаараа тий. За гэтэл цалингаас бол хатуу 10% юм татвар аваа л байгаа. За нэмэх нь бусад орлого гэдэг бүх төрлийн гэрээний ажил хөдөлмөрийн нэг оруулаад ирчихсэн. Энэ нь одоо шудрагу эсвэл хит хатуу юу? Энийг юуж бодож байна? Одоо чиний газар халтуур хийлээ. Наадхнаас ч өмнө нэг бүр нэг ийм амар зарчмын шаардлагатай юм байна. Ерөөсөө хариуцлагагүй хүмүүсийг дэмждэг юм байна. Тэ хин нийгмийн даатгал төлөөгүй. Тэ хин хариуцлагаас зугатж байгаа. Яг хариуцлагатай нийгмийн даатгалыг төлөө явж байгаа хүмүүс төр хамгийн ашиггүй хамгийн хариуцлагагүй байгаа хүмүүс төр хамгийн ашигтай. Тэгэхээр чи энэ систем яван явсаар юу болох вэ? Нэг бол бүгд хариуцлагагүй болно. Эсвэл хариуцлагатай төлж байгаа нь тэр юм уу төлөхөө. Тэгэд битүү хариуцлагагүй. А хоёрдугаарт энэ нийгмийн даатгалын систем чи өөрөө ямар хэсэг юм энэ бүтцэн юу юм бэ гэхэл та нар хэрэв анзаарсан бол энэ яг понзи хэсэг юм аа гэж байна. Понзи хэсэг яадгүй гэхэл одоо эн чинь хуулиар хориод шттэ. Хаа газар тий. А понзи хэсэг яадгүй гэхэл өмнө орсон хүмүүс дараа орсон хүмүүсээрээ санхуужиж байна. За тэгэл яван явсаар нөгөө дараа орсон хүмүүс чинь томорсоор байгаад тэгэл сүултэн нөгөө понзи хэсэг юм чинь дараа орсон хүмүүсийнхээ мөнгөийг төлж дийлхээ өлөө тэгээд тэр хэсэг юм чинь дурж байгаа шттэ. Дампуурж байгаа шттэ. А яагаад өнөөдрийн манай Монголын нийгмийн даатгал нэртэй понзи хэсгийн дампуурахгүй нүй гэхэлэр татвар төлөгчдийн мөнгөөр нэмэлт санхуужилт хийгдэт байгаа. А гэхдээ эн чинь өөрөө бас айгүй аюултай. Эн чинь ингээд хугацаа явагдсан эн чинь яг ийм жавхны эрдэн шиг өгөхгүй ингээд татагдаад байгаа эрдэн. Тэгээд эрдэн хэр их хол татагдах тусмаа тэр эрдэн тасрахтаа маш их хүчээр тасарна шттэ. Яг ийм процесс утгагүй мэдгүй хэдэн жилийн дараа болох юм бэ? Яг ийм процесс явагдаж байгаа. Яг нөгөө ийм цагтаа бөмбөг тавьчих юм шиг яг ийм процесс явагдаж байгаа. Понзи хэсгэм чи яваад нөгөө нэг татвар төлөгчдийн мөнгөөр явсаар бол одоо яг бидний үе бол бэби бумер те яг 80-аад онд хамгийн олон биднэрт тэтгүр гарах үед энэ цагтаа бөмбөг чи айл хэдэн тесрэх боломжтой. Тэгээд тесрэхтэй зөвхөн нийгмийн даатгалын сан байхгүй. Энэ эдийн засга энэ нийгмийн тэр чирэнгийг нь аваад дампуу. Бүх тогтолцоогоо нураа нэж. А өнөөдөр сая энэ 7 сарын 7-нд батлсан энэ хууль юу гэхээр зүгээр одоо нөгөө хатг гарцсан хатган дээр зүгээр пүүдэр төрөхтөл ийм л өөрчлөлт хийсэн. Яг үнэндээ ийм системийн өөрчлөлт үнэхээр хийж чадаагүй. Нөгөө понзи схем чи одоо явсан хэврээл байгаа. Понзи схемний нөгөө төлдөг мөнгөнд томрол энэ одоо дараа жил аягүй бол 2 их найдаг гэлэн. Тэгэл нөгөө тэтгүрт гарах хүмүүс ч одоо та нар анзаараарай. 500 мянган тэтгэвэр авж байгаа хүнийг харьцах нь сая 200 мянган ажил хийж төлөд байгаа шүү дээ болно тийм. Тэгэхээр эн чинь ойролцоогоор нэг харьцах нь хоёрын харьцаатай шүү дээ. Эн чинь яван явсаргаа нэгийг харьцах нэгийн харьцаатай болно. Тэгсээр го сүултээ хоёрыг харьцах нэг болно. Ингээд энэ үед яг хөөхлөөр энэ систем чинь тэр чигээр дампуурч байна. Энэ уг нь бол хувийн компани их юм бол энэ бол хууль сүулт. Энэ бол лоуэр гэхгүй. Тэгэхээр ийм лоуэрийн понзи схемээр яваад байгаа юм бүгдээрээ ингээд аа одоо энэс үр арга байхгүй гэдээ яваад байгаа. А гэхдээ энэ хизээ нэг өдөр тесэрнэ. Энэ бол чавхны эрдэн тасрахтаа гэхдээ энэ нийгмийн тэр чирэг энэ эдийн засгийн тогтолцоог тэр чирэгний сүрүүлэх хэмжээнд тасрах шүү л гэж хэлнэ. Хамгийн гол асуудал бид нар энэ рүү анхаарал хандуулж байна санагдав. Танхимаас тодруулъя. Татварын үйл чинь нөгөө тэгш шударга зарчимтай л байх хэрэгтэй гэдэг тийм. Тэгэхээр зарим нь төлөө зарим нь төлөхгүй. Ингээд явсаар байгаад одоо дампуур хийшгээд хэлээд байна тий. Тэгэхээр одоо хэдүүлээ яах юм? Одоо л шинэ хууль маань эх оноос сайхан хэрэг чинь. Тэгэхээр одоо мөддөө гар хүрэхгүй бах. Тэгэхээр ажил олгогч ажилтаа хоёрын зовлонтойгоо яг явсаар байгаа л дуусан юм шиг. Бид нар жилийн өмнө гадаа нэг чигсэжсэн тий. Залуучууд. Тэгээд тэрнэр нэг нь нөөц ярьсан, нэг нь нийгмийн даатгалын шимтгэл мэмтгэл яриад чигсаад л ирсэн. Тэгээд тэгтээ одоо энд ирсэн. Тэг ер нь яг нөгөө нийгмийн институц одоо биднийг зохицуулах гэдэг энэ одоо уламжлагдаж ирсэн болон одоо үүссэн энэ шинэ бүтцүүд маань зохицуулж чадахгүй байх. Зүгээр татвар дээр чихлээ зүгээр өөр би татварын шавь. Гайлн нэг асуудал нь чихлээ болохгүй болонгууд тэр асуудлыг шийдэхин тулд дахиад ийм үр дүндтэй юм уу одоо нэг тэмцдэг яг цаа шалтгаан нь юу эсвэл өмнө тэр би болоод чаа шалтгаантайгаа тэмцэхгүй би болоод ирсэн асуудлууд энэ одоо чихлээ одоо ач холбогдлууд ярьж байгаа юм гэхдээ сая ямраг хэлдэгтэй төлдөг хэдэн л одоо шилэл дээрлэхж болох одоо шууд очиод аюу арга хэмжээ авч болох хэдийгээр дээрлэх болохоос одоо аж ахуйн нэгжүүдийн хувьд бол гайл дээр гайлын сайн ажиллахгүйгээсээ болоод
тэргээр татвар төлөхгүй зөндөө олон хүмүүс орж ирж байна. Бараанууд орж ирж байна. Тэгэхгүй машин. Тэгээд гайлтай бүр ингээд дэмжиж өччих жоохгүй. Тэгэнгүүт нөгөө талдаа бид нар чинь ингээд ирээд зах зээл рүү одоо ингээд тендер хийх хямдханаар нь орно. Тэгэнгүүт яг хуу богино хугацааны бараа ажиллаж тендер бол аюу яг хуу ингээд одоо зүрх гарлаа гэж бодоход урт хугацаанд тэр мэддэхгүй өөрөлдөлт тэр татвар төлөхгүй хяналтгүй орж ирэнд чанарын хувьд сан асуудал одоо шиг барилгын материалууд гихтчихэлээд хэдэн жилийн 20 жилийн дараа 30 жилийн дараа ямар үр дүн гарах юм газар хөдлөхөд юу болох юм гэдэг шиг одоо яг нийгмийн даталт бас яг л ийм асуудлууд төлдөг хэдийгэл ингээд илүү чангалаа чигтэй байгаа болохоос биш яг одоо жишээлээд яг энэ шинэ юм дээр ингэж гарчаа ажил олгогч нь бол жишээлээд ингээд хязгааргүй татвар төлдөг тэгсэн мөртлөө яг нөгөө датуулагч болохоор дээд таацтай тэгснээ тэр хязгааргүй дээд таацгүй ажиллуулагчийн төлчөө татварыг буцаад тэр ажил олгогч тэрийг хэрэглэхгүй байхгүй тэр баг ингээд дээрэмшиг шахуу тэр илүү авчаад гэсэн мөртлөө тэр хэсгийг хэрэглэхгүй тэрний оронд ажил олгогчдын хувьд бол одоо яг л адилхан таацтай бас баймир байгаа байхгүй тэгэхэд одоо шинэл ер нь бол сая дүрм бас гişүүн хэлсэн хилцүүлгийн явцад өөрөө ингээд нөгөө оролцогч талууд оролцуулахгүй болохоор тэгээд хууль гаргачихаар болохоор тэр амьдралд хэрэгжих боломжгүй хуйлууд гарч ирээд тэгвэл нийтээр усаар ингэж хуульж өрчдөг одоо дефакт одоо ер нь бол бидний одоо хөгжилд хөдлөх юм бол rule of law гэдэг буюу хууль засаглах зарчим тэгэхэд тэрийг чөлөөд ингэж амьдралгүй хууль батлаад ирэхээр тэр чинь одоо хэрэгжүүлэхгүй шүү дээ. Тэнгууд дээрэж улга хийждэг одоо ингэж янз бүрийн асуудлууд дундуурын чинь төрийнх нь ч гэдэг тэгсэн мөртлөө хувийн өвчлэн гэсэн бас ингэж хэрэгжүүлэх боломжгүй хууль гаргаад байгаа. Тэр өөрөө л бид яг энэ механизм гинт хууль өөрчлөлтөд эсвэл ингээд хууль өөрчлөлт одоо хилцүүлэг явж исэн мөртлөө яг нэг сүлийн шатанд оржингууд танигдахгүй болгочтдаг. Их хурлын гишүүд нь одоо шүлэд одоо нэг юм кор одоо нэг юм байлагч тэрнлүүгээ талтлаас нь ингээд одоо устрын юм тэмсээр байгаад хинж танигдахгүй тэр төс санаачсан хүнж танихгүй сандаа өгсөн хүнж танихгүй хууль гарчтэй. Тэгэхээр яг ер нь бол яг нийтлэг юм процессууд байгаа. Жишээлбэл саяын юм дээр бол одоо ажил олгогчдын зүгээс бол бас л адилхан бид нар тэр төргүй одоо үр дүнгээ тэр татвараас одоо тэтгэвэр тэмжээ бид нар авч чадахгүй бас л таац тавьж байгаа мэтлээ бид яхаар ингээ хязгааргүй нэмж төлөх хэрэгтэй. Гэдэг дээр шинэ одоо шудрагшил болчихоо. Тэгээ санал авах үлээдэг тий. Тэгээ санал авах. Тэлэр сайхан багшис тодруулъя. Одоо ингээ ярьж ш дуул нь бол их багсагмаар л байна. Хатуудаад л байна гэж хэлээлэн тий. Шудрагшил байгаа тий. Таны харж байгаа бас шийдэл энэ хуулинд бол нэг юм шингээсэн бол арай бас дээрдгэсэн шүү гэсэн хувилбар байна уу? Энэ дээр яг дутуутсан энийг үлдээчихсэн юм аа гэдэг бидний хараагүй нэг зүйл хэлж өгч. Тийм, сая ярилцсан маань яг нийгмийн суурь асуудлыг хөндлөө. Өнөөдөр Монгол улс яг өнөөдөр хаашаа яваад байгаа юм бэ гэдгийг би үзүүл үед бол хэрэгжилтэй харддаг. Бид өнөөдрийн сонгоо авсан нийгмийн одоо хүртэл ойлгохгүй байгаа юм шүү. Бид ардчлал зөвлөд зах зээл эдийн засгийн гэдэг юмар явах нь бүхэн бүрийг хариуцлагатай жигд шударга татвар нийгмийн даатгалын тогтолцоотой хүн хөдөлмөрснөө хоёроор энэ нийгэм дурамшуулт хүртчихэдэг. Өршмийн авдаг. Талхуу хоор хариуцлахгүй хүмүүс энэ нийгэмд өршим хүртэх ёсгүй. Тэр нийгэм рүү явж байгаа юм шүү гэн. А гэтэл өнөөдөр нийгмийн даатгал татварын тогтолцоо халамжийн тогтолцоо яг тэрний эсрэг хэн хадна хариуцлахгүй байна, хэн ажил хийхгүй байна тэр болгоныг өгчсөн юм тогтолцоо. Энэ бол бараг л ерөнхийдөө бодлогын хувьд бол үндэснийхээ эсрэг арга хэмжээ шиг. Чин одоо индианчуудын эсрэг хийсэн, абрагенуудын хийсэн эсрэг шиг геноцид чиглэм хийж байгаа байхгүй. Үндэснээс олруулах юм бодлогыг бид бариад шв. А татвар дээр яг энэ нь бас адилхан. Баахан хөнгөлөлт чөлөөлөлт байдаг. Тэгш бус татварууд байдаг. Ягт юм байгаа юм. Энэ бол өнөхөр ойлгомжгүй зүйл болчиход байгаа юм л. А татварын энэ хуулийн 19 оны шинжилэл сүлийн шинжилүүд дээр гол байгаа зүйл нь Монгол татварын бодлого байхгүй. А татварын бодлого байхгүй байгаагийн үндсэн шалтгаан нь Монгол ямар хөгжлийн эдийн засгийн загвараар явж байгааг тодорхойгүй. Энд хариулж байгаа баахан хуультай шүү дээ. Хариулж байгаа хүн хариултайгаад хариулж байгаа яг төрийн яг эдийн засгийн хөгжлийг хариуцж байгаа ч юм уу одоо тэр хүмүүс нь бол яг Монгол улс яг хөгжлийн ямар загвараар өгчих гээд байгаа нь ойлгомжгүй. Тэр загвартаа тохирсон татварын бодлоготой байх хэрэгтэй шүү. А гэтэл гол нөгөө энэ дутуудсан гэдэг байгаа зүйл нь бол хамгийн гол нь энэ татварын хуулийн дээр анх нэг бодлого явж ирсэн юм. Тэгээд дөрөвдүгээр зүйл дээр нь Монгол улсын татварын бодлого нь эдийн засгийн хөгжлийг дэмжсэн хувийн өвчлийг дарамт болохгүй тийм ээ. Ер нь тэгээд эдийн засгийн хөгжлийг доктортой хөгжлөлт хөтлөх нэг иймэрхүү бодлого байна гэдэг. Яг үндсэн хуулиндээ бол бид заагаад төгссөн төр зохицуулна. Төр зохицуулахдаа аж ахуй нэг иргэдийн амьдралын чанарыг дордуулахгүйгээр эдийн засгийг зохицуулна гэж заагаад төгссөн. Үндэсний аюулгүй байдлын үүдэл баримтлал дээр ч гэсэн байдаг.
А гэтэл Монгол улсын татварын тогтолцоо, нийгмийн даатгалын тогтолцоо өнөөдөр яг тохом юуруу чиглэлд байгаа нь үндсэндээ ойлгомжгүй. Урт хугацааны хөгжлийн бодлого гэдэг зүйл батлсан боловч тэрэн дээрээ бид яг төсөв татварын бодлогын наривчласан тийм үдэл баримтлалаас суулгаж өгч чадаагүй. Тэгмээ реформ хийх цаг болсон гэж алсуур хэлээд байна зүг үү? Ер нь бид нар яг хэвчтэй юм шиг реформ гэж батсан. Тэгээд ер нь бидний хувь шилжихтэй гол зүйл нь Монгол улс яг ер нь хаашаа явах гэж байгаа гэдгээ ирээдүйн хармаар юм шиг болсон. Одоо буцаад бид одоо баг зарчим руугаа нэг өнгө тийм өнөөдөр барууны зүүнийн нам гэж ярих нь бол тийм их чухал биш. Олон улсын хөгжлийг харвал яг хөгжиж байгаа Монгол шиг энэ үедээ бид нэгмийн даатгал татварын тогтолцоогоор байж хүн нэгжүүдэд дэмжиж татварын бааз зүрээ дэмжиж хөдөлмөрч энтерпренер гэж ярддаг те бизнес эрхлэгчээ дэмжиж татварын бааз зүрээ тэлсэн байдаг. Нэг хүн ногдох татварын дэний бүтээгтүүнээ нэмэгдүүлсэн байдаг. Тэгснийхаа дараа аажим халамж руу шилжсэн байдаг. А гэтэл бид өнөөдөр сонгуулийн популизмаас шалтгаалсан мэдхгүй те тодорхой хэмжээний нэг зөв бус шалтгаанаар өнөөдөр бид халамжлах ёсгүй үедээ халамжлаад иргэдэд ордуулсан. А нийгмийн даатгал дээр ч гэсэн тийм байна. Татвар дээр ч гэсэн өнөөдөр аль болох татвар төлөхгүй байх нь Монгол улсад харьцангуй ашигтай мэт юм тогтолцоог бүрдүүлчихэд байгаа нь хамгийн харамсалтай. Тэгэхээр бидний хувьд яг одоо саяны нийгмийн даатгал бодлого гэдэг янз бүрийн юм суулгаж чаддаг боловч хэрэгжилт нь бас эсрэг байдаг нь бидний хамгийн том алд. За ганхи гишүүнээс тодруулъя. За бид нар нэг өмнө нь хилцүүлэг хийхэд нүүдийн 5% дээр бөө маргаан болчихсон байхгүй юу? Анхудаага нөгөө иргэдний ийм имийг өөрчлөё гэдэг ди парламент гэдэг нэгтө болоод тоглоо. Энэ ди парламент руу орсон 2 дугаар санал нь нийгмийн даатгалын шимтгэл болон хүн хувь хүний орлогын албан татварын татварын хэмжээг 50% бууруулъя гэдэг санал. Маш хурдан дүүрсэн. Одоо хуулийн одоо хилцэх систем үү ажлын хэсэг гарах систем нэг юм хүлээгдэх чиг сартанд байгаа. Хэрвээ нөөчгөө гэж үзэх юм бол нэг ажлын хэсэг байгуулаад батгаад байгаа ч юм шиг тий. Иргэд уул нь энийг засаад өгөөч гэж захиалаад байгаа байхгүй тий. Тэгэхээр одоо хэдүүлээ яах вэ? Яа гэж бодчих. Шийдэл нь үү? Аа тий. Яг уу энэ парламентийн яг уу маш их одоо ингээд асуудал үүсэжин. Гэтэ яг энэ парламент руу яг эрг байр суртэд. Яагаад тэгэхээр энэ бол асуудлууд энэ парламентод илэрч байна. Сүгдэж гин гэсэн үг тийм. А хоёрдугаар тогтолцооны хоёр том өөрчлөлт хийж чадчихсан. Одоо юу гэсэн үг гэхээр нөгөө профессионал оруулж ирлээ. Бүсчилсэн болгож ирлээ. Яг хөө энэ тогтолцооны өөрчлөлтүүд орж ирснээр яг зөв таны миний ярьж одоо бидний яриад байгаа санаа зовоод байгаа энэ хуулиуд реформууд нь явах боломжтой байж магадгүй юм шиг харагдаад байна. Тогтолцоо өөрчлөхгүйгээр 52 гишүүн нь орон нутгаас сонгогдоод 24 нь хотоос сонгогдохоор угаас бодлого чанартай нь юу ч явахгүй байсан. Юу ч явахгүй. Тэгээд ямар сандаа яг малчин нийгмийн далд татварч бол хан мөргөл өмсөн шүү дээ. Малчтаасаа саналаа авмаар байна шүү дээ. Тийм. Тэгэхээр яг нөгөө орон нутгийн шин чанартай нэг дуудаа төсөв дээрөөч тер. Яг одоо манайх чи бол нөгөө ингээд төсвийн хуулийн төсвийн юмд харахаар нь яг Бразил шиг тийм бас нэг жоохон эмгэлэгтэй байхгүй. Одоо нөгөө овер спендин стейт гэдэг тийм одоо нэг өсөн дандаа алдагдaltaй байхгүй мөнгөө бий болгож одоо цээлж үрдэг ийм төр засагтай байхгүй манах. Тэр одоо манах шинж тэмдэг ийм удаж байгаа. Энэ жил анхны хуудас төсөв одоо ирэх гарч байгаа. Тэрний яг үгээр одоо ингээд тойрог тойрлогоо мөнгө хуваарилдаг. Тэгэхээр сумын төвийн соёлын төв интерментер гээд тэгсээр байгаа нь мөнгө нь байхгүй. Яг л энтэй адил маа нийгмийн даатгалын нөгөө ягаад нэрийн даасын гэж багтлчаад мөнгө тавьчихгүй бохоор тэнцэнийг сайд гэдэг нөхөр нэг төрийн ус байгууллагын нөхрийг зөвлөлтөд оруулж ирээд нөгөөний төрийн ус байгууллагын нөхрийг зөвлөлтөд оруулж ирч байгаа. Тэгээд үндсний зөвлөлөөр дуртай шийдвэрээ гаргаж байгаа. А тэгээд тэр мөнгөө тэр шийдвэр рүү болохоор өөрийнх нь сонгуулийн үнд хүртэл ашигладаг байсан та өөрөө санаж байгаа байх тийм. Тэр чинь энэ алдаанууд нөгөө энэ тойргийн энэ бүсчилсэн бодлогын энэ их хурлын өөрөө бодлогын болох хэрэгтэй гэсэн үг. Нэгэснээ одоо сонгож байгаа шийдвэр гаргах нь өөрснөө бодлого юм шүү гэхгүй. А үгүй одоо бол нөгөө ихэнхдээ энэ хугацаанд бол дандаа тойргийн юм зам гаргаж ирлээ шүү дээ. Тэгснээр энэ ярьж байгаа бидний бодлогын алдаанууд засагдах боломжтой болох болов гэж ярьж байгаа. А яг нь нийгмийн даатгалын шимтгэл, нийгмийн даатгалын хуулаа татварын хуулиас бий салгаж чармаар байна. Татварын одоохон нөгөө хөрөнгө оруулалтын хуулийг ахлаад ажиллаа нөгөө зөвшөөрлийн хууль мөн ахлаад жаа нөгөө бизнесийн орчин, хөрөнгө оруулалтын орчин, эрх зүй, бусад орнуудтай их харьцуулсан судалгаанууд хийсэн л дээ. За өмнө зөвшөөрлийн хууль яг ч бидний 15 орны харьцуулсан судалгаанууд эсвэл одоо хөрөнгө оруулалтын орчинд бид бараг 10 гаруй орны юм харьцуулаад юм хараад байгаа. Тэгэхээр татварын өндөр бол манайх бол харьцуун гайгүй. Харин ч бүр хит зөөлн талд. Гэхдээ яг аж ахуй нэгжүүдэд чангалт.
Яг санал нэг байна уу гэж хэлсэн. Яг цалин төлөлдүүдтэй шалгалтай. Яг нөгөө цалин төлдөг, цалингаас нь шууд авч болдог юугаар чангалдаг. Амархан авчдгаас авах гэдэг. Аа, нөгөө дотор нь тодорхойлох боломжгүй байгаа гэдэг бол авахгүй чадахгүй. Нэгс нөгөө иргэн өөрөө сайн дураараа би ингээд татварт мэдүүлээ гэхээр авдаг. Энэ өөрөө систем өөрөө бууждаг. Одоо бол энэ нөгөөтийн бүртгэлээр бүгдийн бүртгэж үл боломжтой. Нөтийн цаалт болон буцаалтаар бол бүгдийн бүртгэх боломжтой болчихсон гэсэн. Тэгээ хуучны орлогонд албан татварыг тэгш байдлаар бүх иргэдээсээ авах боломжтой болсон гэсэн. Тэр энэ шинжилтийг бол цаашгүй энэ зүг цаг хугацаанд хизээвэл гэдэг асуу. Энэ бол явжл таар. Надад би нэг ингээд оюутнуудтай аягүй уулздаг байхгүй юм. Тэгээ нэг залуучуудтай нэг комеди хийдэг бол ирсэн юм. Залуучуудтай хүнд. Тэгээд залуучууд бол тэгж дэрж л байна надад бол. Бид нар бол ер нь нэг юм төлөхгүй шууд амар өөрсдөнд ирдэг. Яагаад? Бид нар төлөв бид нар тэтгэв. Харин бид нар төлөхгүй гэж бодсон. Яагаад гэдгсэн чинь. Угаасаа надад чи ийм шудраг ямар ч тэнэггүй харсан ийм шудраг үсмийг бид нар яагаад гэх юм бид би жишээ нь ажилд орох юм бол яаж хийж байгаад даргатайгаа ярьж байгаад нэг бол хамгийн багт нь эсвэл бол зүгээр төлөх. Ер нь бол явахгүй. Тэгж яваа. Тэгэнгүүт төр засаг бол нэг хугацаатаа тэр мөнгийг ашиглаж байгаа шүү дээ. А гэхдээ яг хэтгэлт гаргахт нь шууд бөөнөр нь өчтөг болчвол залуучууд дургуутчихгүй байхгүй тийм шүү дээ. Угаасаа шудраг бус яваад байгаа юм хинч харсан ойлгож байгаа шүү дээ. Тэнгүүт чинь нөгөөд миний төрөө нэрэдсэн. Тэгвэл нөгөө зэт үеийнхэн чи юу нь төлөхгүй. Одоо манай үеийнхэн ч гэсэн юу нь төлөхөө болж эхэлж байна. Ер нь эн чинь шал утгахгүй. Эн чинь баг нийгмийн даатгал гэжтэй зүгээр дээрэн байна шүү дээ. Угаасаа харвас ингээд амар ойлгомжтой. Тэртээ дүргүй би сар болгон 300 400 500 мөнгө өгчөөд эргээд ирэхгүй нь ойлгомжтой юм. Би юу нэ би одоо ямар тэнэг юм бэ? Би тэр мөнгөө банкд хийж явах юм бол ядаж те сарын жилийн нэг 10% хүртэл банкд хийчих шүү дээ. Тэгэл ингээ өсөх юм бол нөгөө төрөний ярьсан юм би нийгмийн даатгал төлж явахаар банкд хийх нь надад илүү ашигтай байхгүй. Тэгэнгүүт юу болж байгаа юм гэхэл нөгөө нёгийг харьцах хоёрыг харьцсан шүү дээ. Эний чинь харьцсан нёгийг харьцах нэг рүү маш хурдтай явж байгаа юм. Ягаад гэвэл залуучууд тийм тэнэг биш байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө нэг хідэн уул уурхаа тэгээ нэг нөгөө том хэдэн компаниуд үлдэн ер нь явцгаа. Тэгэд дээрэс нь саяны энэ хууль өөрөө юуг бий болох вэ гэхэлээ авилгалыг бий болох. Нийгмийн даатгалын байцагч нар мөнгө аваад нөгөө асуудлыг шийддэг юм уу те. Иймэрхүү нөгөө дахиад нөгөө хар бараа амруугаар явж байгаа хэрэг. Тэгэхээр энэ систем нь өөрөө түрүү хэлсэн шүү дээ ингээд бодлого бол бодлогын одоо улс төрийн гишүүд гарч ирэх юм уу те. Гишүүд маань бодлого яриад тэрнээс ч өмнө зах зээл аль хэдийн өөртөө сигнал өгөөд тэр бодлого ярддаг улсын хурлын гишүүд гарахаас өмнө аль хэдийн хүмүүс өөртөө зохицуултаа хийгээд хэлсэн байна. Нөгөө нэг цагтаа нөгөө тэгсэрх бөмбөгний чинь хугацаа нь илүү богиносоод байгаа шүү гэдгийг л хүмүүст аюулсан хэлнэ. Тэгээ зохицуултууд нь одоо шийдэж чадахгүй бол одоо шинэ гэрээгээр ажил гүйцэтгэж байгаа хүмүүс гэдэг чинь өсөөр ажил хийж байгаа. Одоо хүмүүс бүгд андерграунд руу очиж байна. Одоо тэр чинь орлого биш байхгүй. Тэр ажил олгогч нь үлшил нэг удаа олж тэр болгон дээр шил ингээд одоо багш нарын хөвж гэдэг гэрээгээр ажил гүйцэтгэж байгаа хүмүүс ингээл баян татвар тэрнтэй холбоотой асуудал бий болонгууд одоо ер нь одоо аж ахуй нэгжүүд болохоор одоо ер нь компани болж байгаа байхгүй. Зүгээр ингээд би одоо шилэлд гэрээгээр очиж ажил үйлчлэлээ үзүүлсний хадлаа тэнгууч нь нийгмийн даатгал төлжийн хооронд зөвхөн компаниар гэрээ хийвэл тэр нь амар гэд бол тэнгууч чинь ингээд хиймэлээр ингээд ийм захиргааны зардал тэр ачаал юмнууд нь буцаад ингээд энэ одоо зардлууд нь нөгөө талдаа нэмэгдээд ийм хуулийн цоохоо гэдэг нэг асуудал төрөө хэлсэн шиг нэг асуудал шийдэхгүй болонгууд тэр нөгөө шийдээгүй юмнууд нь ингээд цоохоогоор дахиад шаарл юу бол үүсэлтэй а голц одоо нөгөө жижиг дүү энэ юу юм хэрэг шудраг сонсож байна би амрахаас чи одоо нэг газар очиж шинэ жил хөтлөлээ заа юу тэнгууд гэрээгэр юм хөсөөр ажил гүйцэтгэх юм гэрээ байгуулалт том газар бол тэнгууд чамаас дахиад энд дэш нь юу чин татварыг авнаа л гэж байгаа байхгүй юу бусад орлого гэдэгт ингэ бүх орлогыг оруулчихад байгаа байхгүй юу хань тэгэл урамшуулал тэгэл би одоо наадмаас чинь ажилтан болсон ч аамаа гэдэг байхгүй юу юм хүм айл хэдийн бодцсон байгаа шүү дээ яаж цухтах уу гэдгээ те өө би и баримч гэдэг чүү Тэг би ингэ бизнес хийж байгаа юм шиг ингээд ий баримч гэдэг чинь. Уул нь энийг урамшуулдаг бол тэгээд сайхан багш энэ ямар учиртай хүн өөрөө илүү хөдөлмөрлөөд илүү цаг ажиллаад нэг жоохон мөнгө үй болдог. Тэр нь хүртэл татвар тавьж штэ. Тэг ер нь одоо аж ахуйн нэгжүүд дээр нэг юм зүйл байдаг. Үндсэн үйл ажиллагааны орлого, үндсэн үйл ажиллагааны бус орлого гэж Канада хөрөнгө борлуулсан бол арай өөр татвар төлөх жишээтэй. Тэгэхээр хувь хүний үйл ажиллагаа ингээд цалин хөлс хөдөлмөрийн хөлсөд адилдах тийм дүүцэх орлого гэдэг дотор хэтэрхий өргөн цар хүрээтэй бүх орлогуудыг тусгачаад. Тэгэхээр сая одоо Аморигийн дэлтэр гац руу бид нар орж байгаа л да ер нь л тийм ээ. Тэгвэл нөт шивэд 1% татвар төлөх.
тэр хөвлөлт бол ер нь бүхэн явж явах шиг санагдаж байгаа юм. Грэт ажлууд бол дандаа тэр хөвлөлт рүү явж явах шиг байна. Тэр ингэснээр нөгөө татвар тухайн үнийн асуудал шийдэгдэж байгаа мэт боловч татврын нөгөө шударга тэгш байдал гэдэг зүйл чи алдагдал татврын тогтолцооны гажууд тал цаашаа үүснэ. Тийм учраас бид нэр тухайн үнийн хүн үндсэн ажлаа хийсэнд хийгээд олж байгаа орлого гэж нэг юм байна те. Нийгмийн татгал төлдөг дээд хязгаар гэдэгтэй адилхан тийм хязгаар тогтох боломжтой гос гадна үйл ажиллагааны орлого, үндсэн үйл ажиллагааны бос орлого гэдэг тэр ангилал руу оруулаад хувь хүн илүү босод олон төрлийн хөдөлмөр эрхлэх, илүү бүтээлч байх тэр боломжийг нь илүү нээж өгөх. Энэ нийгэмд бол ерөөсө бүтээлч байх, илүү хөдөлмөрлөх, илүү их ажиллах нийгэмд өршмиг бий болгож байгаа тэр боломжийг л дэмжиж бая үгүй болгоныг л хязгаарладаг байх. Яг манай тогтолцоо бол яг эсрэгээр. Чи зүгээр суугаад байвал халамж явна, зүгээр суугаад байвал тэгэх юм ямар ч гэсэн энэ Монгол бизнесийг гэдэг нь үнэн зөв. Тэгэхээр одоо олон маш олон төрлийн үйл ажиллагаа эрхэлж байгаа хүмүүс одоо бид нар бол ингээд бүхэл үйл ажиллагаанаас татвар төлдөг. А тэр татвар хамгийн харамсалтай нь татвар. А тэгээд дээрээс нь нийгмийн даатгал шимтгэлийн даатгалын шимтгэл нь иргэд тэр иргэндээ энэ нийгэмдээ өрөө шиг бий болгож байгаа байдал нь өөрөө үнэхээр иргэлзээтэй байгаа өнөөдөр хүмүүсийн татвар төлөх нийгмийн даатгал шалтгаан бас байдал дээр бас нэг юм шинэ л та. Жилийн 28% хүүтэй хадгалам зээлийн хөршөөс зээл аваад бүх татвараа төлөөд ингээд ашиг хийгээ яваад байгаа хөөхгүй. Тэгсэн чинь нэг салбар болохоор ямар ч ашиггүй жилийн 5% хүүтэй зээл 700 хэдэн сая төгрөгтэй 700 хэдэн тэрбум төгрөг аваад тэгээд дээрэс нь импортын татварыг тэ нэмээд тэгсэн мөртлөө ашиггүй ажиллаад байгаа. Газар тариалга. Газар тариалгын салбар бас яг бод. Тэгэд эн чинь нэг шудраг биш байгаа зү. Ямар ч шудраг биш. Би яагаад би яг энэ хүнээс тас авчаа? Яг ямар яатсан болоод би энэ хүнээс илүү доор үнэлэгдээд байгаа юм бэ? Тийм болох юм уу? Тэг 32% тэг хүмүүстээ зээл авч би тэр зээлийнхээ хүүг төлөөд ажилстай залимжуудад ингэж явж байгаа мөртлөө яагаад би тэр хүнээс доор үнэлэгдээд байна? Үгүй одоо хамгийн гол нь rule of law шүү дээ. Rule of law гэж байхгүй болгоод байна. Тий, одоо rule by law руу яваад байна. Бизнесийн асуудал ярьж та одоо зүгээр тэтгэврийг өгш юм. Өөрөө төлсөн мөнгөнөөсөө авахын тулд одоо яг хэд мөнгө нөрөхгүй бол ингээд заавал нөгөө тэтгэврийн зээл авт. Тэр нь сар 1.8% хүүтэй. За би нэг юм уншичаад реклама оруулъя. Энэ татварын багш нөгөө санхүү эдийн засгийн дэд сургуулийн өнөр жаргал багш хэлж өгöd байгаа. Манай нөгөө бүр ардчилсан бис улсад чинь иргэдийнхээ 5000 яаны цалин татвараас нь чөлөөлд юм байна. Орон сууцны урьдчилгаан зэрэглэсэн хөрөмтлүүлсэн мөнгө эцэг эхээ асарсан, биеэ эмчлүүлсэн зардал, оюутны зарлуудын хасж байгаа татварыг авдаг гинэ. Манайх бол шууд пак гэдэг бүтэн дээр авдаг тийм. Ингээд байгаа болохоор нөгөө нэг ядуу амьдралтай хүмүүс нь ядуунаасаа дунд чинь дунджаасаа ингээд нэг өөр өөрөөр татвар сегментчилж ингээд авдаг гинэ, зэрүүлж авдаг. За чи ингээд үнэхээр зүтгээд байгаа бол арай баг төлөөрэй. За чи ингээд ажгүй орлоготой бол яг ингээд төлч гэдэг юм уу? Хувьбрийг сандал. Манайдах ийм залах уу? Тэгштгсэн а төлөхгүй байгааг нь оруулж ирэхгүй байгаа нь өөрөө асуудлын гол шалтгаан юм а гэсэн ийм сандыг төвшүүлсэн байна. Төлөхгүй бол бүр эсэргээр 50% чинь бид татвар төлөгчдийн мөнгөөр төлнө гэвэл. Тийм төсөөс төлчнө гэдэг дэхтэй зовлонтой. Рекламын цаг болсон байна. Хэдэн минутын реклам үзчихэд сэдвээ үргэлжлүүлье. Дархлаа дэмжиж зүрхийг тань дулаацуулна.
Өрийн тавтай морилоо. За миний асууж чадаагүй яг энэ сэдвэр хэлмээр байгаа да. Шийдэл байх юм уу? Өнцөг байх юм уу? Энэ асуултаар би хэлцүүлгээ хаах саналтай байна. 15 минут хүрсэн байна. Нэг хүн дээр зор 3 минут. Хин төрүүлж байна. Та яг бид нар татвар нийгмийн даатгалын тогтолцооны талаар ярилаа. Энэ дэр миний гол бодод байгаа зүйл бол бид нар түрүүний ярьсан бодлогогүй юм байна гэдэг. Бид нар аливаа энэ шийдлүүдийг гаргахтаа багтрыг ер нь тодорхой хэмжээний шийдэл хаалж байх хэрэгтэй. Ямар нэгэн тооцоо судалгаагүй гинтийн шийдвэрүүд гаргадаг. Ямар нэгэн тооцоо судалгаагүйгээр аливаа татврыг нэмж хасах тухай ярьдаг. Энэ асуудал бол Монгол улсын татварын тогтолцоог өөрөө бүрдэж ядах гэдэгт сайжруулах гэж оролдож байгаа үед бол улам өвдөж татварын хувьд дараа дараагийн шийдвэрүүд нь бүр их хэврэг, бүр эмзэг гаргахын боломжтой болоод. Жишээ нь өнөөдөр тодорхой яамны зүгээс импортын албан татварыг гол нэрийн бараа бүтээгдэхүүнүүдээ 5% нэмсээр байгаад 20% бол. Энэ яг гүнд үндэслэж яаж ингэж гаргасан тоо вэ? Ямар учраас ийм ярьж байгаа вэ гэдгийг ойлгох том бэрхт. Өнөөдөр Монгол улс шиг ийм эдийн засгтай байгаа улс импортынхаа албан татварыг нэмэх юм бол Монгол улсын эдийн засгийг тэр чигээр нь бол яг бидний шиг үйлдвэрлэх чадвар солидороо улсууд байхгүй Европын өндөр хөгжилтэй улсууд нэг нэгнийхээ өмнөөс ийм хамгаалалтын протекционист бодлого явуулж байгаад өөрсдийнхөө эдийн засгийг нөлөө төвчтэй содруулж ирсэн тохиолдол байдаг. Гэх мэт ийм гинтийн сюрпризүүд барихаа бол ер нь бид болох хэрэгтэй. Улс өртөө хандах асуудалд хандж явах хэрэгтэй. Тэгэхгүй бол бид нар ард түмнээ талцуулах, ард түмнийхээ хооронд үл ойлголтыг бий болгох ийм асуудлуудыг бий болгоод байна. А дээрэс нь нийгмийн даатгалд хүрсэн тэр малчтай холбоотой асуудал бол бид малчтыг үгүйсгээд малчтай гадуурхатайгаа хэрэг огт биш. Нэгдүгээр шудраг байдлын тухай ярьж байгаа. Хэрвээ шудраг байдлын тухай ярьж байгаа бол бүр судалгаа шинжилгээтэй харуул тэтгэлт гарна гэдэг бол хүний хувьд том асуудал гэдэг. Малчтын хувьд бол харьцангуй бүр онцлогтойгоос гадна ажлын байр нь дандаа харьжууд нь дэгдэн байгаад идэг. А босд хүмүүс бол ажлаа тэтгэлт гараад шууд бага хэмжээний орлоготой ядуурл руу голсож орж байгаа юм нөхцөл байдал. Малчтын маань хажууд бол нөгөө ажлын байр нь орлого нь тэр чигээрээ байгаад идэг. Гэт харьцуулах юм бол баг эсрэг өнцөгч харагдаж магадгүй. Гэх мэтийн асуудлуудыг нэлээд улс оронтой шийдэж байгаа ч гэсэн ийм л зүйлийг одоо нэг шийдвэр гаргаж байгаа хүмүүсээс хүсмэр байна. За хүсэж байна. Бити сүрприз арайч гэж. За яг уу манай улсын хувьд яг нөгөө бизнес орчин юм уу, говийн хвшлээ одоо өрнгөр улт орчин гэж судлаад үзэхэд бол яг уу татруул том асуудлууд ерөөсөн биш байгаа даа. А мөн дөр бол асуудлууд нь юу гэж харагдахаар хүн нөгөөлөг хүн суртал нь авилгалн дэд бүтц тий. За нөгөө шудраг бус шүүх. За шүүх гэж хэлэхгүй эсвэл одоо баг нөгөө хууль хяналтын байгууллагууд нь нөгөө хүмүүсийн эмийг нь булааж авдаг энэ төр. Тэгээ хууль хяналтын байгууллагууд ингэж яадаг. Энэ асуудлууд нь илүү том багтаа. Энэ асуудлуудыг бидний үнгээд бүгдийн нүгэнд шийдэж ижил бид нөгөө хөрөнгө оруулалтын орчлыг сайжрах юм бэл. За тэр юм уу чинь сайжирч ич одоо нөгөө нүгний мэд атлын сан гэдэг чинь үргүү болж ажлын байр нь олноор бий болж ийм асуудлууд явах юм байна. За хоёрдугаар асуулт манайх чинь яг ийм доктортой хөгжилтэй хэсэг нь өсөөл ингээд харах юм бол нэг ийм Эрдэнэ, Дархан, Улаанбаатар тэг говийн бүс л байгаа хгүй. Энэ хэсэг нь болохоор дотоодын нийт бүтээгдэхүүний одоо баг 90% нь хийдэг. Тэг яг энэ бүсэд амьдрт хүмүүсийн цалин нөгөө бүсүүдээс хамаагүй өндөр байдаг. Яг ингээ харах юм бол одоо бид нэг нөгөө нийгмийн даатгалын асуудал ч гэдэг юм эсвэл төсвийн хөрөнгө оруулалтын дийлэн гэсэн орон нутг руу яваад байгааг бас ойлгох гэж бас үзэж болох юм. Гэхдээ эрэмб гэж энэ заавалжгүй байх ёстой л доо. Тэгээ одоо жишээ нь өндөр бид цахилгаангүй цахилгааны хязгаарлуулсан байдалтай байж байна. За одоо энэ төвшний үүдэр барьж байгаа мөртлөө одоо нефтийн хайгуулууд хангалттай сайн явахгүй байна тий. За ингээ гих мэтлэн бид нар өөрснөө хөрөнгө оруулалтын эренбүүдэд тавих хэрэгтэй байгаа даа. За ингээд экспортоо хийх гээд нөгөө өргөн царгаасаа болоод экспортоо хийж чаддгүй, импортоо хийж чаддгүй нэг юм ашиглалтгүй төмөр замтай байж идэг тий. Тэгээ нөгөө юу гэхэндээ одоо энэ бол яг хуу нөгөө тойргийн биш уус төрч нартай болох юм шиг байна. Тэгээ саний ярьж байгаа асуудлуудаа шийдээд явуучих юм болвол за нөгөө татвар толгойдоос харьцангуй айгүй. А нийгмийн даатгалын асуудал төрөл ялчгүй тойргийн биш уус төрчнөр гарч ирж ийж шийдэгдэхээр харагдаж байна. А тэгээд дээрэс нь яг энэ хууль, хувийн хэвшлийн холбоотой хууль дээр нь хувийн хэвшлийг идэвхтэй олцдог байх
тэр зарчмыг бол заавалчгүй бид тэр бүх үйлдвэр суулгаж явах хэрэгтэй юм байна. За иргэдтэй холбоотой юм уу ажилтнтай холбоотой асуудал дээр яг ажилтны хин төлөөлөх үү гэдэг асуулт бас сайн амраагийн ярьж байгаа тул санал нэг байна л та яг үйлдвэрч нэмэлт хэнийг төлөөлж байгаа вэ? За яг мэдээчэр яг хуу төлөөлөлт байгууллагууд байгаа. Тэгэхээр хэнийг үйлдвэрчнийг буруутгаад байгаа юм бэ? А гэхдээ тэр тодорхой хэмжээнд бас шинжил зашгүй шаарлагтай байна л гэсэн. Ингээд явж ижил нөгөө хуулиуд нь иргэцэн орчин за нөгөө бизнесийн орчин ч гэдэг юм датрын орчин ч гэдэг юм бүгд тэрий шинжлэхдээ зөв тал руугаа ингээд алхам алхам ууршлаад явах боломж бүрдэн л тэ. Одоо дөрөлт өдрөөр бол бид нар ингээд дандаа том компанид бол биш шүү. Дандаа жижиг дунд бизнес эрхэлдэг залуучуудаар ингээд нэлээд уулзах зохион байгуулдаг байхгүй. Тэр залуучууд хэлж байгаа хоёр л юм. Нийгмийн даатгал нөт хоёр бол бүр хамгийн том дарамт. Ихэнх нь ингээд нэг анх ингээд айгүй гоё энтерпренеор болоод юм хүмүүгээ л нийгмийн даатгал татвараан төлөө гэж ингээд өрөөтө ороод тэгэл 2 жилийн дараа энэ нийгмийн даатгал энэ нөт чинь хизээч жижиг дунд бизнес зориулагдсан тийм татвар биш юм байна. Энийг яг үнэн чухалгаар төлөх юм бол ямар ч компани босч ирэхгүй юм байна. Ерөөсөөр тэр тэнд сууж байгаа 20 залуучууд 20% дуу нэгтэй гэдэг жилдж байгаа шээ. Тэгээ одоо тэд нар юу хийдгүү гэхээр бүгд тээр яаж зүхтэх үү, яаж аргалах үү, таньдаг ямар хүмүүстэйгээ ярих үү, яаж явах вэ? Энэ хууль, энэ зүйлүүд чи өөрөө юу хэлдэг юм гэхээр энэ хууль чи өөрөө нэгдүгт хөрсөн дээрээ буугаа байна. Хоёрдугаарт ийм одоо андерграунд эдийн засгийг үүсгэж байна. Нууц. Эдийн засгийг үүсгэж байна. Дээрэс нь энэ дөнгөж үүсч бүрлдэж тогтцож байгаа бизнесийн орчныг зүгээр ингээд чөтгөрлөөд хаагаад 20 хийчихэж байгаа байхгүй. Тэгэхээр эн чинь ингээд амжилт нийцэхгүй байна. Тэр нэг Мартин Лютер Кингийн нэг юм хэлсэн гэдэг байхгүй. Гитлерийн Германд хийжсэн бүх зүйл хууль ёсны дагуу байсан. Бид нэг хууль гаргачих тал их гоё юм бодож төрсөн. Хуулиар дарангуулж болно гэж ойлгоод байгаа байхгүй. Хууль гаргачих тал ямар ч хамаагүй тэнэг хууль гаргаад тэрүүгээр бусад хүмүүсийг дарангуулж болно гэж ойлгоод байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө түрүү ярьж байгаа дээр rule of law гэдэг. Энэ бол ерөөсөө rule of law-гийн зарчим ерөөсөө биш. Энэ бол rule by law-гийн буюу хуулиар дарангуулах зарчим юм жигээр байна. Нийгмийн даатгалын хууль гэж нэг дарангуй хууль гаргаад ирдэг. Нүүдлийн хууль гэж дарангуй. Нөгөө хүмүүсийн хэдэн 100 мянгаараа эсвэгүүцээ татчихна л өөдөөс үгүй ээ гэж суув. Тэгэхээр жижиг дунд бизнес эрхэлж байгаа яг шударгаар ажиллая гэдээ явж байгаа. Яг тэ өнөөдрийн нийгмийн нуруунд дээр авч явж байгаа хүмүүсийн хувь энэ хуульчин, энэ татварууд чинь, энэ даатгал нэртэй дээрэмчин аль хэдийн бидний одоо тий нөгөө төвчээрийн цэгээс аль хэдийн халиа явцсан шүү. Аль хэдийн хүмүүс нөгөө хууль бус өнрөөгөө орцсон шүү. Тэрийг ойлгох яг уу дарга нар бол дээгүүр гой хөөрөл гой гой би гой хууль гаргачлаа гэж явж байгаа. А газар дээр наадах чинь эсрэгээр үйлчлээд байгаа шүү. Наад дарангуй хуулийг чинь дагах сонирхолтой хүмүүс маш хоор болж байгаа шүү гэдэг л. За. Таны Яг бид нөгөө зөндөлд одоо санаа бодлоо хилдэг одоо ингээл ингмэрийн тэгмэр байна гэдээ уулзтууд хийдэг. Тэгэл уулзт болгоны дараа сонслоо одоо бичгээр явуулна гэл юм болтой. Тэгэл зөндөлд хилцүүлэг болтой. Тэгэхээр яг зүгээр энд нэг юм болохоор бидний хүч одоо яг стейкхолдерууд оролцогч талууд ерөөсөө энэ юунд идэвхтэй оролцож чадахгүй. Нэг өөр хүмүүс тусдаа тоглоод бид нар зүгээр ингээд тэр хүмүүсийг одоо шивэл ингээд ёо гаргаж ирсэн шийдвэрийн л яадаг тэрнэш яг намайг зохицуулах гэдэг мөртлөө намайг зохицуулах гэж мөртлөө надаас юу ч асуухгүйгээр ч юм уу юм зохицуулаад эсвэл асуусан болоод юу хууль шийдвэр гаргачаар нэгдүгээр энэ өөрөө болохгүй байна. Тэгэхээр энийг одоо шүүл ижлэхэн болохын тулд энэ нөгөө талд байгаас энэ төлөөллийн одоо шүүл байгууллагад нэг нэгээр одоо шүү өнгөрсөн хугацаанд бол асуудлаа шийдэх гэж яг өнөөдрийг би бас асуудал чи ер нь нэгтэл нь бас хувийн шлэхгүй одоо ч үлээ ингээд ам аймаа боддог би юуныхаа асуудлыг тэр үедээ л томууд нь ч юм уу жичүүд нь ч юм ингээд нүдэ анаа ч юм за энэ манд хамаагүй юм чинь ч юм би одоо татраа төлөхгүй нуун эсвэл ингээд за ингээд нэг хүнээр ганцаар шийдэх тий хүнээр эсвэл аргадуул чин гихмэтээр шийдэж авсаар байгаа бас яг энэний одоо би болгосон үндэс суурь нь бас яг бид нар бол оролцогч талууд нөхгүй тэгсэн мөртлөө ингээд идэхгүй эсвэлдлүүдээс болоо санаатай санаагүй үйлдэл болон эсвэлдлүүдээс болоод нөгөө талдаа ингээд ийм том амтан бий болгоцсон. Тэгээд одоо бид нэр өөрөө оролцож чадхаа ойлцсон. Зүгээр ингээд үзэгч байдалтай болцсон юм шиг харагдаад. Өөрөлд яг юунес харагдж байгаа нэхэр зөндөө олон процессууд юу зохицуулж байгаа хэрэгцүү хатууд бодит байдал дээр хэрэгжихгүй байхгүй. Явцтай түрүүлс ингээд санаа өгн оруулна гинт өөр болчтой. Гинт хувь зүм зохицуултууд гараад ирдэ. Жишээлбэл нийслэлийн татвар гэхэд 1% дахиад ингээд нэмчихэж байгаа байхгүй. Тэр
Тэшөөлөл хувийн хвшлийн дуу хоолой санаачлалыг тэнд бол авсан юм байхгүй. Тэгээ тэр нь шөөлөл хүмүүс яаж нөлөөлдгийг бодит байдал дээр хэрэгж боломжтой юм уу гэдэг талаар ерөөсөө юм байхгүй. А нөгөө талаас манай улс маань зүгээр сая бас бизнесийн орчны судалгаа хийхэд манай улс ер нь бол ийм нэгдсэн засаглалтай биш одоо бодлого явдаг газар одоо бүтцэн тийм биш болсон юм бэл. Одоо судалгаар харахаар хэдийгээр нэг нам ирэх үрж байгаа ч гэсэн хэдийгээр нэг ерөнхий сайдтай байсан ч гэсэн сайд өөрчлөгдөн гот бүх юм нь өөрчлөгддөг. Тэгээд хотын дарганы шил өөрчлөгдөн гот бүх юм нь өөрөлдөг. Шууд томилогдоод одоо ажилтнаа шинэлцээгүй чи шууд л би ингэн тэгнэ гэж ярьдаг. Өөрөө эн чинь нөгөө нэг хөгжил ярил бид нар ингээд ийм одоо доктортой ингэж хоримтлаг бодлогын хоримтлал. Одоо тэр нэг өмнө олсон одоо олд байт юм алцынуудаа ингээд зөвлөдөөд яриа тэр нэг өмнөх ингэж мэд хоримтлуулсан мэдлэгээ ч юм уу туршлагаа ингэж нэмж үржтдэг байтал чи 1-0 1-0 гэж нэг өдөр 10 болно гэж гин юу нэ гэж байхгүй байхгүй. Тэгэхээр энэ нь өөрөө л бид ингээд хүнээс хамаардаг систем болоод. Тэгэхээр энийг одоо яг хүнээс хамаардаг биш одоо шүүлээр ингээд бодлого барьдаг урт хугацааны бодлогоо гаргаад ирчихдэг. Тэрэнд нь тааруулаад нөгөө талд нь юм тогтмол барьж явдаг хүч хэрэгтэй. Тэгэхээр тэр хүч нь өөрөө хувийн хвшлэн юм уу? Хувийн хвшлэн гэдэг хүчтэй болох хэрэгтэй санагдаад байна. Тэгэхээр энэ утгаараа зүгээр хэдүүлээ нэгдэж нийлдэг одоо ингээд одоо юу гэдэг юм хүлцэнгүү одоо шүүлээр болохгүй болохоор нь ингээд одоо өөрсдийнхэн өөр өөрсдийнхөө шийдлээр аргуудаа олж явах биш. Дуу хоолойгоо нэгтгээд болохгүй юмудаа бол одоо шүүлээр судлаа шийдүүлээд тийм. Шийдүүлэх хэмжээнд одоо ярьц төвшөнд очихгүй бол ижил төвшөнд очихгүй бол дээрээс ингээд арчаад яг энэ нь яг ингийн гээд байдлаар биш. Ингмээр байна гэдэг байдлаар. Тэгэхээр энэ нөгөө бизнесийн төлөөллийн байгууллагуудыг чадварчлах, сайжруулах, нэгдэж нийлж дуу хоолойгоо юмнууд ярьдаг. Энэ надад хамаагүй гэж хайж биш. Тэртээ дэргүй ингээд хайцсан ч болоо одоо яг тийм бидний хойшлуулсан асуудлууд бол тэгэл улам л хүндрүүн одоо чавх татдаг шиг тэр бол улам л томоор болж бид нар дээр буухаар байгаа тоххой. Тэгэхээр яг саяын төлөөллийн байгууллагуудыг сайжруулах хүчтэй болох нэг жишээ нь энэ танхимын хөлч гэдэг юм уу? Бизнесийн байгууллагуудын танхим дээр энэ тус тустай ийм жижигхэн төрлийн бас байгууллагууд байгаа л одоо ч үүд амчаан BCN одоо юу гэдэг нь CEO Club одоо UB Chamber гэдэг танхим ч гэдэг юм. Тэгээд яг хэрэгтэй үедээ нэг байгууллагад болж ярьчаал тэгээд тээр асуудал нь заа боллоо гэдэг байдлаар биш бүгдээрээ хэдүүлээд дуу алгаа нийлүүлээд жоохон хүчтэй хин шиг яг энийг зүгээр энэ танхимын хуулиар бас хийх болцоотой юм уу гэж бодчихад тэгээд яг салбар салбараар чөлөөл асуудлуудаа жижиг дунд бизнесүүд нь чөлөөл асуудлуудаа яг дагын сүм өөртөө төлөөлөөд юм ярьдаг одоо юу гэдэг нь тухайн бизнесийн салбарууд нь ярьдаг иймэрхүү хэдүүлээ бас нэгдэж нийлж дуу алгаа жоохон хүчтэй болохгүй яг одоо ингээд дээр одоо юу гэдэг нь ингээд юм хэрэгтэй энэ ингээд явал байвал улам л энэ асуудал нь томроод тэгээд одоо энэ ус чинь бас цөөхөн хүн амтаа ус байна тэгээд дээр нь орс ятад гээд одоо энэ нөхцөл байдал нилээ өөр болж байгаа одоо шил орсын хувьд бол одоо нөхцөл байдал одоо ядаж гисэн бас тодорхой хэмжээний одоо ингээд том зургаар харуул ойрын хугацаанд бас нилээ өөрчлөлтүүд гарах боломжтой учраас ер нь бол яг гяс одоо бидний хувьд хурдан мөнгөтэй болох хэрэгтэй байгаа тэгэхээр одоо энэ эдийн засгийн боломжуудаа авах хэрэгтэй байгаа тэгвэл улсын намраад байна тэгээ ер нь бол өнөөдрийн тулгарч ихэнх асуудлууд тэр ядуугаас болоод баг. Тэгээд мөнгөтэй болох хэрэгтэй. Мөнгөтэй болохын тулд одоо илүү тэр орон зайнуудыг төрийн ажилчдын энэ хүчтэй болж ийж ингэж л ярих хэмжээнд л очимоор байгаа. Гэхдээ одоо тэрийг олон аргууд авах тэгэл өөрөөсөө болцоогоор тэгэл тал талдаа хичээгээл. Хичээн дээ. За их баярлаа. Ярсаар аваад бүр гутрах юм дээр очих шиг санагдаад байна. Хэдүүлээ нөгөө тог цахилгаанаа хязгаарлуулсан те эдийн засгийн хөлийг юу эрчим хүч хэрэгтэй мэдхгүй одоо танах бас үйл ажиллагаагаар өөрчлөхийг юу өөх эрчим хүч байхгүй шүү дээ нэг юм дампуу юм руу хэдүүлээ явж орчоод байна төрийн оролцоо бол маш томорсон байна төрийн өмчт компаниуд хамгийн их мөнгөтэй хамгийн баян байна за хамгийн хулгайтай төрийн орон дотроо бид хоёр дахь удаагийн нүүрсний сонсголоо улс их орон даяараа үзэж хэрхэн хулгай хийж хэрхэн шилжүүлдэг вэ гэдэг ийм нэг юм бүтэн сэдвтэй сууж байна. Тэгэхээр асуудлыг томоор хардаг, нэгдэж нийлдэг. Миний асуудал, таны асуудал гэж таалцахгүйгээр хамтдаа энэ асуудлын талд гардаг. Одоо амраа шиг юм зарахч байх хэрэгтэй болж байгаа шиг байна, тийм үү? Хил амтай. Хил амтай бууж өгдөг юм цоцшгүй юм байх ёстой болов уу гэсэн одоо ийм үр дүн дээр ирээд хилцүүлэг хааж байна. Ирэх 7 хоногт шинэ дугаартай эргээд олзъя. Хамт эсэ үзэгч таны хөөрлөө.
дархлаа дэмжиж